За, сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ удаагийн йогийн хичээлдээ тавтай морил. Өнөөдөр бид бүхэн зогсоо байрлалаас йогийн хичээлээ эхлэх болно. Хамгийн түрүүнд гудасныхаа хамгийн дээд ирмэг дээр ирж зогсоод хоёр хөл маань яг ташааны доор харалдаа хоорондоо зайтай байхаар мөрөө хойш нь бөгөөд доош нь цээжээ нээгээд хүзүүгээ урт толгойн ороогоороо дээшээ өндөр ахар сүүлээрээ доош нь чиглүүлээд гүнзгий амьсгалаа эндээ. Гоё идэвхтэй амьсгалаа аваад хоёр гарыг дээш нь зөргөөд хоорондоо параллел байхаар амьсгалаа гаргахдаа доошоогоо тонгойгоод хоёр гараараа шагай эсвэл эрээн булчин дээрээсээ бариад өвдгөө нугалаа, толгойгоо доош нь сул, хүзүүгээ урт, мөрөө чихнээсээ хол. Амьсгал авахад хоёр гар өвдгөн дээр, гуян дээр дуруугаараа урагшаа сунгаад яг гэ үсэг шиг хүзүү урт, мөр чихнээс хол, гэдсээ хүйсний нүхээ нуруу руугаа жоохон татаад яг ширээ шиг нуруу маань тэгшхэн байхаар эхний ээлжинд өвдгөөрөө нугалж болно. Амьсгалаа аваад гаргахдаа хоёр гар хөлний хоёр талд хойшоогоо хоёр хөлөөрөө том алхаад банз байрлал буюу толгойн оройноос хөлийн өсгийг хүртэл нэг шугаманд байхаар амьсгал аваад гаргахад өвдөг газар гэдсээрээ газар хэвтээд тухайн газар хоёр гараараа газар тулаад хоёр талын хавирганы хоёр талд гар маань байхаар амьсгал авахад зөвхөн цээжин хэсгээ, цээжнийхаа дээд хэсгийг өргөөд хүүхэд могой байрлал, хүзүүгээрээ урт, мөрөө чихнээсээ хол, толгойн ороогоороо урагшаагаа зүтгээд гуй хөл булчингууд нь идэвхтэй амьсгал аваад хоёр гараараа тулаад дээш өндөгөөд амьсгал гаргахад өвдгөө нугалаад доошоо харсан нохой хоёр гараараа газар руу сайтар түлхээд нуруугаа уртасгаад хоёр чихний гадна талд гар маань байхаар эхний ээлжинд өвдгөө сайтар нугалаад нуруугаа урт сунгая. Хоёр хөлөө ээлжилж нугалаад хөлийн ар хэсгийг сунгая. За, өвдгөөрөө нэлээн сайн нугалж байгаад хоёр гарыгаа хооронд хараад урагшаа алхаад жижиг жижиг алхаад хүрээд ирье. Амьсгал авахад хагас өндийлөө хоёр гар гуян дээр, өвдгөн дээр нуруугаараа урт амьсгал гаргахад доошоо тонгойгоод гэдсээ гуяндаа ойртуулаад өвдгөөрөө нугалаад хоёр гар эрээн булчингийн ард толгойгоо доош нь сул унжууллаа. Амьсгал авахад удаанаар нуруугаа бүхтийгөө дээш өндийгөөд хамгийн сүүлд толгой дээш өндийж байхаар хоёр гараа дээш нь өргөөд буулгахдаа хоёр гараа хавсраад цээжний өмнө. За, хоёр гараа буулгаад тадасана буюу уул байрлал дээр ирлээ. Амьсгал аваад дахиад хоёр гарыг өргөлөө. Нуруугаараа сунгаад амьсгал гаргахад доошоо тонгойгоод уттанасана доошоо тонгойсон байрлал амьсгал авахад ардха уттанасана хагас өндийлөө амьсгал гаргахад хоёр гар хөлний хоёр талд газар тулж байхаар. Амьсгалаа аваад гаргахдаа хоёр хөлөө хойш нь явуулаад өвдгөө нугалж буулгаад гэдсээрээ газар хэвтлээ дух газар амьсгал аваад хүүхэд могой амьсгал гаргахад доошоо харсан нохой. Яг гурвалжин хэлбэрт ороод хоёр гараараа сайтар газар руу түлхэнэ. Урагшаа алхаад хоёр гарын хооронд хүрч ирлээ. Амьсгал аваад хагас өндийлөө. Амьсгал гаргахад урагшаа тонгойлоо. Амьсгалаа аваад удаанаар дээшээ өндийлөө хоёр гарыг өргөлөө. Амьсгалаа гаргахдаа хоёр гар цээжний өмнө хавсарсан залбирсан хэлбэрт ирлээ. Хоёр гараа буулгаад тадасана энэ байрлал дээрээ 2-3 удаа гүнзгий амьсгал аваад гаргая. Нуруугаа урт сунгаад өөрийгөө өндөр болж байна гэж төсөөлөөд биеийнхээ дотор талаар өөрийгөө дээш нь татлаа. Ухамсартайгаар амьсгал авахад хоёр гараа газар шүгүүлээд хойшоогоо хий суугаад хоёр гарыг өргөлөө. Чихний хоёр талаар сандал байрлал эсвэл хоёр гараа урагшин сунгаж болно. Ахар сүлийг доош нь чиглүүлээд нуруугаа урт сунгаад өвдөгний цаанаас хөлийн 13 харагдаж байхаар амьсгалаа гаргахад доошоо тонгойлоо өвдгөө нугалсан хэвээрээ гэдсээ гуяндаа наагаад хоёр гараараа. Эрээн булчин дээрээсээ, шилбэн дээрээсээ барьлаа. Толгойгоо доош нь сул унжуулсан. Амьсгалаа авахад хагас өндийлөө. Хоёр гар өвдгөн дээр, буян дээр, нуруугаараа урт, амьсгал гаргахад хоёр гар газар, хөлийн хоёр талд, хөлөө ээлжилж хойш нь сунгаад банз байрлал, өвдгөө буулгалаа, эзээрээ газар хэвтлээ, дух газар. Хоёр гараараа газар тулсан, амьсгалаа аваад хүүхэд могой цээжнийхээ зөвхөн дээд хэсгээр дээшээ өргөөд хүзүүгээ урт мөрөөж эхнээсээ хол. Амьсгалаа аваад дээшээ өндийгөөд амьсгалаа гаргахад доошоо харсан нохой буюу down dog руу ирлээ. Эхний ээлжинд өсгий маань газар хүрэхгүй байж болно. Өвдгөөрөө нугалсан, хамгийн гол нь нуруу урт байх хэрэгтэй. Баруун хөлийг урагш нь баруун гарын дотор тал руу авчираад арын хөл буюу зүүн хөлийг өсгийг нь буулгаад булан үүсгээд дээшээгээ өндийлөө ард цэг ташаа маань хоёулаа урагшаа чиглэж байхаар хоёр гарыг дээш нь өргөлөө амьсгалаа аваад бие маань хэтэрхий урагшаа урд талынхаа гуя руу наалдаад байвал өөрийгөө татаж аваад биеийнхаа яг гол цөмд оршино. Амьсгалаа аваад гарахдаа хоёр гарыг урд талын хөлийн хоёр талд буулгалаа. Арын хөлийг өлмий дээр нь гаргаад урд талынхаа хөлийг хойш нь авчирлаа. Өвдгөө газар буулгаад гэдсээрээ газар хэвтээд тухай газар амьсгал авахад хүүхэд могой байрлал. Доошоо гудас руугаа гудасны дээд ирмэг рүү харцаа чиглүүлээд эндээ гүнзгий амьсгалыг гэдсний гүн булчин ажиллаж байгаа. Амьсгалаа авахад хоёр гар дээрээ тулаа дээш өндийлөө амьсгал гаргахад доошоо харсан нохой. Эндээ гүнзгий амьсгалыг эзсээрэй. Хоёр гарынхаа хооронд хараад зүүн хөлийг урт том алхаад зүүн гарын дотор талд авчирлаа. Арын хөлдөө булан үүсгээд өсгийгөө буулгаад ард цэг ташаагаа хоёуланг нь урагш нь чиглүүлээд хоёр гарыг дээш нь өргөлөө. Дайчин нэг байрлал. Хоёр гар хоорондоо параллел дээшээгээ урт чихний хоёр талаар доошоогоо сайн суусан урд талын өвдөгний доор яг шагай маань байхаар. Амьсгалаа аваад гаргахад хоёр гар газар, арын хөлийг өлмий дээр нь хуруунууд дээр нь гаргаж байгаад хоёр гар дээрээ тулж байгаад урд талын хөлийг хойш нь авчирлаа. Банз өвдгөө буулгаад гэдсээ газар, тухай газар. Амьсгал аваад хүүхэд могой байрлал хамгийн жижиг хавирга газар наалдсан байгаа. Бус нь дээшээ өргөгдсөн. Хүзүүгээрээ урт толгойн оройгоор урагшаа зүтгээд амьсгал гаргахад доошоо харсан нохой руу буцаад ирлээ. Нуруугаа урт сунгаад хоёр гараараа газар руу сайтар түлхээд гарнаас анхар цөл хүртэл нэг шугаманд байхаар өвдгөөрөө нугалж болно. Урагшаа алхаад ирлээ. Амьсгал авахад хагас өндийлөө. Хоёр гар өвдгөн дээр, гуян дээр амьсгал гаргахад доошоо тонгойлоо. Мөрөө чихнээсээ холдуулаад хүзүүгээ доош нь урт сунгая. Эхний ээлжинд өвдөг маань заавал тэнийх албагүй. Амьсгал авахад хоёр гараа газар шүргүүлээд дээш нь өргөөд хойшоо суугаад, хий суугаад сандал байрлал нуруу цэх хүйсний нүхээ нуруу руугаа татаад амьсгал аваад дээшээ өндийлөө амьсгал гаргалаа хоёр гар цээжний өмнө самастхити байрлал. Хоёр гараа буулгаад уул байрлал руу ирлээ. За дахиад амьсгалаа аваад доошоо суугаад хоёр гарыг дээш нь эсвэл урагш нь өргөөд амьсгал гаргахад доошоо тонгойлоо. Бага зэрэг хурдан хий, амьсгалаа авахад хагас өндийлөө. Амьсгал гаргахад хоёр гар газар. Хоёр хөлөө ээжлээд хойш нь зөөгөөд банз. Энэ удаад бүгдээрээ нохойгоо хойш нь нугалаад цээжээ дээш нь өргөөд дээшээ харсан нохой руу ирнэ. Амьсгал гаргахад доошоо харсан нохой. Баруун хөлийг урагш нь зөөгөөд авчирлаа. Баруун гарын дотор талд арын хөлийг өсгийг нь буулгалаа. Амьсгалаа аваад дээшээ өндийгөөд дайчин нэг амьсгал гаргахад хоёр гар газар. Арын хөлийг өлмий дээр баруун хөлийг буюу урд талын хөлийг хойш нь авчирлаа. Амьсгалаа аваад дээшээ харсан нохой эсвэл хүүхэд могой. Амьсгал гаргахад доошоо харсан нохой. Зүүн хөлийг урагш нь авчирлаа. Зүүн гарын дотор талд арын хөлийг өсгийг нь буулгаад хоёр гарыг дээш нь өргөлөө. Амьсгал гаргахад хоёр гараа буулгаад урд талын хөлийг хойш нь зөөгөөд банз дээшээ харсан нохой эсвэл baby cobra хүүхэд могой. Амьсгалаа гаргахад доошоо харсан тухай. Урагшаа алхаад хоёр гарын хооронд хүрч ирлээ. Амьсгал аваад хагас өндөглөө. Амьсгал гаргахад доошоо тонгойлоо. Амьсгал аваад сандал байрлал. Амьсгал гаргахад цээжээ самастхити, хоёр гар цээжний өмнө. Хоёр гараа биеийн дагуу буулгаад уул байрлал руу ирсэн. Амьсгалаа аваад хоёр гарыг дээш нь өргөлөө. Амьсгал гаргахад доошоо тонгойлоо. Амьсгал аваад хагас өндий. Амьсгал гаргахад доошоо тонгойгоод хоёр гар газар хөлийн хоёр талд. Баруун хөлийг хойш нь том алхуулаад өвдгөн дээр нь буулгалаа. Үлмийгөө чийгээд тэнцвэрээ олж байгаад дээшээгээ өндийгөөд low lunge буюу жижиг морьтон байрлал, хоёр гараа өргөөд амьсгалаа гаргахад хоёр гарыг буулгаад зүүн хөлийг хойш нь авчираад ванз руу ирлээ. Өвдгөө буулгаад цээжээ эхэлж буулгаад араас нь ташаагаа буулгаад хүүхэд могой байрлал руу ирлээ. Эндээ гүнзгий амьсгалъя. Амьсгалаа аваад гаргахад доошоо харсан нохой руу ирж байна. Хоёр гарынхаа хооронд хараад урагшаа алхаад хүрээ дээрээ. Амьсгал аваад хагас өндийлөө, амьсгал гаргахад доошоо тонгойлоо. Амьсгал аваад алгуурхнаар дээшээ өндийгөөд хамгийн сүүлд толгойгоо өргөөд амьсгал аваад гаргахад хоёр гар цээжний өмнө самастхити. Гараа буулгаад уул байрлал. Амьсгал аваад хоёр гарыг дээш нь өргөлөө, амьсгал гаргахад доошоо тонгойлоо. Хүзүү урт мөрөө чихнээсээ хол, амьсгал аваад хагас өндийлөө. Амьсгал гаргаад хоёр гар газар, зүүн хөлийг нь нудаад хойш нь явуулаад өвдгөө газар буулгаад үлмийг нь чийлээ, тэнцвэрээ олж байгаад хоёр гарыг дээш нь өргөөд цээжээ өргөлөө. Амьсгалаа аваад гарахдаа хоёр гар газар, арын хөлийг босгож байгаад өвдгийг дээш нь өргөж байгаад баруун хөлийг хойш нь авчирлаа. Ванз. Өвдгөө буулгаад цээжээ эхэлж буулгаад хамгийн сүүлд ташаагаа буулгахад цээж маань урагшаа түрэгдээд цээжин хэсгээ өргөлөө. Хүүхэд могой байрлал. Гүнзгий амьсгалъя. Амьсгалаа аваад хоёр гар дээрээ тулаа дээшээ өндийгөөд амьсгалаа гаргахад ташаагаа дээш нь өргөөд доошоо харсан нохой down dog руу ирлээ. Гүнзгий амьсгалъя. Хоёр гарынхаа хооронд хараад урагшаа алхаад ирье. Хоёр гарын хооронд амьсгалаа аваад хагас өндийлөө. Амьсгалаа гаргахад доошоо тонгойлоо. Мөрөө чихнээсээ хол. Амьсгалаа аваад алгуурхнаар дээшээ удаанаар дээшээ өндийлөө. Хамгийн сүүлд толгой дээшээ өргөгдчих хоёр гараа дээш нь өргөөд амьсгалаа авлаа. Амьсгал гаргахад хоёр гар цээжний өмнө самастхити. За, одоо бүгдээрээ хамгийн сүүлийн удаа нарны мөрөглөө хийцгээе. Хоёр гараа буулгаад тадасана амьсгал аваад хоёр гарыг дээш нь өргөлөө. Нуруугаа урт сунгаад амьсгал гаргахад доошоо тонгойлоо. Амьсгал аваад хагас өндийлөө. Хоёр гар газар эсвэл өвдгөн дээр амьсгал гаргалаа. Хоёр гар газар, баруун хөлийг хойш нь явуулаад өвдгөн дээр нь газар буулгалаа. Амьсгал аваад дээшээ өндийлөө. Амьсгал гаргахад хоёр гар газар. Арын хөлийг босгоод өвдгийн дээш нь өргөөд зүүн хөлийг хойш нь авчирлаа. Ванз. Өвдгөө буулгаад цээжээ эхэлж буулгаад ташаагаа буулгаад хүүхэд могой байрлал дээр ирлээ. Амьсгал гаргахад доошоо харсан нохой. Урагшаа алхаад хоёр гарын хооронд ирлээ. Амьсгал аваад хагас өндийлөө. Амьсгалаа гаргахдаа доошоо тонгойлоо. Амьсгал аваад дээшээ тадасана. Уул байрлал. Амьсгалаа гаргахдаа хоёр гар цээжний өмнө самастхити. Дахиад амьсгалаа аваад хоёр гар дээшээ, амьсгалаа гаргахад доошоо тонгойлоо. Амьсгалаа аваад хагас өндийлөө. Амьсгал гаргахад хоёр гар. Хөлний хоёр талд газар тулсан. Зүүн хөлийг хойш нь явуулаад өрхийг газар буулгаад өлмийгөө жийлээ. Амьсгалаа аваад хоёр гарыг дээш нь цээжээ өргөлөө. Амьсгалаа гаргахад хоёр гар газар, баруун хөлний хоёр талд арын хөлийг босгоод баруун хөлөө хойш нь авчираад банз, өвдгөө буулгаад, цээжээ буулгаад, ташаагаа буулгаад хүүхэд могой. Амьсгалаа аваад амьсгалаа гаргалаа. Доошоо харсан нохой. Өнөөдрийн хамгийн сүүлийн доошоо харсан нохой. За, хоёр гарын хооронд алхаад хүрээд ирье. Амьсгалаа аваад хагас өндийлөө. Амьсгал гаргахад доошоо тонгойлоо. Амьсгалаа аваад алгуурхнаар удаанаар дээшээ өндийлөө. Хоёр гар дээшээ өргөгдсөн. Амьсгал гаргахад самаас хэдий цээжний өмнө залбирсан хэлбэрт авчирлаа хоёр гараа. Өнөөдрийн хичээл маань энд хүрээд өндөрлөж байна. Та бүхэндээ сайн сайхныг хүсье. Намасте. Дараагийн хичээлээр уулзацгаая. Түр баяртай.